За сайн бацхан уу? Би өргөл байна. Тэгээд одоо энэ жил Лондонд оройн 5 цаг болж байна. Монголд шөнийн 1 цаг болж байгаа. Тэгээд энэ видеог дараа нь орж ирээд үзэх байх хүмүүс. Тэгэд яагаад энэ видеог гинт хийхээр болсон бэ гэвэл хүмүүс над руу нэг асуултууд илгээхдээ хэл сурахад хаанаас яаж эхлэх вэ гэдэг асуултыг маш олон илгээсэн болохоор энэ талаар хүн болгонд тус нь хариулж байгаа нэг мөсөн видео хийгээд тавихаар шийдлээ. Тэгээ энэ талаар би өмнө зөндөө олон видеонууд дээр баг зэрэг дурдаад өнгөрч байсан ч гэсэн яг нэг мөсөн бөөндөөд энэ видеон дээр яриа гэж бодлоо. Хай гэж сайн байцгаана уу. За тэгээд хэл сурахад яг хаанаас яг яаж эхлэх вэ гэдэг энэ талаар би яриа. Тэгэхээр энэ талаар ярихын тулд эхлээд нөгөө нэг сургуулийн системд те боловсролын системд хүмүүс хэлийг яаж сурдаг вэ? Өдөр болгон дүрм үздэг, өдөр болгон те үг чэйжилдэг, өдөр болгон ингээд нөгөө нэг одоо verb conjugation энэ төр гэх мэт үйл үгийг яаж задалдаг, яаж хуурдагуудыг нь үздэг гэх мэт тиймэрхүү нарийн ширийн деталуудыг маш их үздэг. Тэгэд би өмнө хэлжсэн яг зургийг зурхад эхлээд деталийг нь хийдэггүй. Дараа нь юу яадаг? Деталийг нь хийдэг. Эхлээд хамгийн гол нөгөө нэг юун дээр ерөнхий зургийг нь гаргахтай тал дээр ажиллах хэрэгтэй гэд хэлж байсан. Гэхдээ тэрнтэй яг адилхан хэл гэдэг чинь яг юу юм бэ гэдгийг нь эхлээд бүгд ойлгоцгоё. Хэл гэдэг бол хэрэгсэл, тийм ээ. Хэл гэдэг бол хүмүүсийн харилцааны хоорондоо бие биендээ хоорондоо харилцах communication буюу тэр харилцааны хэрэгсэл. Тийм болохоор хэл гэдэг зүйлийг одоо сурна гэдэг нь тэр хэрэгслийг ашиглаж сурна гэсэн үг. Өөрөөр хэлбэл хэл гэдэг чинь яг машинаас одоо баг өөрцгөө маш төстэй гэж хэлж болно. Машин эсвэл дугуй эсвэл юу гэдэг те хэрэгслүүдтэй маш их төстэй. Тэгэхээр тэр хэрэгслийг ашиглаж хэрэглэж сурахын тулд та тэр жишээ нь одоо машиныг анх унж сурахад тийм ээ маш их олон оролдох хэрэгтэй. Тэгэхэд хүмүүс яадаг вэ гэхээр тэр сургуулийн боловсролын системийн аргаар хэлийг сурна гэдэг нь одоо тэр дүрм деталь нарийн ширийн тэр бүх жижиг нарийн ширийн зүйлүүдийг өдөр болгон ч юм уу тогтмол үзнэ гэдэг нь тэр машиныхаа мотор нь яаж ажилладаг, машиныхаа тэр дугуй нь ямар материалаас үүссэн эсвэл те өрүүл нь араа нь яаж ажилладаг, конс нь яаж ажилладаг гэх мэт тэр машиныхаа талаар л судлаад байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр машины талаар олон жил судалж үзсэн мөртлөө машин нь нэг ч удаа унж үзээгүй хүн бол мэдээж хэдэн жил судалсан бай хамаагүй тэр машиныг унж чадахгүй гэсэн үг. Яг тэр асуудал нь хүмүүс тулгараад байдаг. Тэгэхээр хүмүүс маш олон жилийн туршид одоо англи хэлийг ч юм уу те үзсэн мөртлөө яг англиар хүмүүстэй өөрийгөө ойлголцуулаад харилцан ярилцаж чаддгүй. Яагаад гэвэл яг энэ проблем байдаг. Тэр машиныгаа ашиглаж машиныгаа унж сурахаас илүүтэйгээр машиныхаа деталуудыг те мотор нь яаж ажилладаг гэх мэт деталуудыг судлаад суугаад байдаг гэсэн үг. Тэгэхээр тэрний оронд буруу аргаасаа эхлэхийн оронд хамгийн эхлээд хүмүүстэй харилцаж сурах хэрэгтэй. Хамгийн эхлээд тэр хэрэгслийг ашиглаж сурах хэрэгтэй. Шинэ жолооч нар мэдээж мотор нь яаж ажилладгийг мэдэхгүй тэ конс гэж баг юу гэдгийг ч мэдэхгүй мөртлөө ингэж гიშгээд ингэхлээр араа нь ингэ солигддог гэдгийг бол мэддэг. Тэрийгээ баг muscle memory буюу баг бодохгүйгээр хийдэг болчтой явандаа хийгээд тахлаар. Тэгэхээр бид нар тийм хэмжээнд хүрмээр байгаа. Тэрнээс биш англи хэлний би ч хүртэл одоо англи хэлээр баг монгол хэлээсээ илүү ярьдаг хэдий ч англи хэлний дүрм болгоных нь нэрүүдийг нь би мэдэхгүй өгүүлбэр болгон тэр аль нь юу одоо нэр үг үйл үг гэх мэт тэр одоо монгол хэлийг сурж байгаа хүн монголоор ярьж сурмаар байгаа хүн монголоор тэр нөхцөл дагавар гэх мэт зүйлүүдийг ямар ч сурах шаардлагагүй зү тийм ээ. Гэтэл бид нар ярьж сурахын оронд тэр нөхцөл дагавар гэх мэт деталуудыг сурахыг хичээж оролдоод байдаг гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл цагаа өрөөд байдаг гэсэн үг. Тэгэхээр тэрний оронд машин унж сурахад яадаг вүлээ? Багштайгаа цуг жолооны ард гараад оролдож үздэг. Тэгээ эхний удаадаа бид нар хаазаа зөв авч чадахгүй юу тийм ээ зөв араагаа сольж чадахгүй маш олон удаа машинаа унтраачдаг. Стол хийгээд байдаг англиар. Тэгээд маш олон удаа бид нар хаашаага яаж баримжаа орон зай мэдрэмж гэх мэт зүйл байхгүй байдаг. Гэхдээ тэрийг маш олон удаа давталтаар тийм ээ оролдлогоор алдааг маш олон удаа гаргаж хэдэн зуун удаа алдаа гаргаж иж эхний 1 2 3 сарын дотор
Тэгэхээр яг тэрнтэй адилхан хөлийг эхлээд эхний 2-3 сарын хугацаанд хэрэглэж сурах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр хүмүүс нөөнийг намайг 2 сарын дотор хэл сурч сурах аргыг зааж өгснээ дараа зарим хүмүүсийн ойлгож авсан ойлголт нь болохоор 2 сарын дараа ус цас ярьдаг болно. Эсвэл 2 сарын дараа би маш сайн дүрм мэддэг болно гэх мэт тиймэрхүү зорилгоодыг өөрсдөө тавьсан байлаа. Тэгэхээр тэр бол маш буруу. Тэр хэмжээнд би ч хүрч чадахгүй. Би ч шинэ хэлийг барьж аваад ус цас болох ч юм уу эсвэл дүрмийг нь маш сайн сурч чадахгүй. Тэрний оронд би яаж чадах вэ гэвэл жишээ нь би Итали хэлийг ч юм уу, Франц хэлийг ч юм уу одоо ямар ч хамаагүй хэлийг барьж аваад 2 сарын дотор сурах ёстой зүйл нь тэр хэлийгээ би ашиглаж сурах хэрэгтэй гэсэн үг. Тэр хэлийг ашиглаад хүмүүстэй харьцаж сурах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр тэхийн тулд алдааг маш олон удаа гаргаж ирэх хэрэгтэй гэсэн үг. Өдөр бүр эсвэл 7 хоног бүр 7 хоногт 100 алдаа гаргаж явах хэрэгтэй гэсэн үг. Хангалттай алдаа гарахгүй нэ гэдэг чинь хангалттай оролдохгүй нэ л гэсэн үг. Тэгэхээр би өмнө бас зүүрлж авч байсан нялх хүүхэд хэл сурахдаа эхний 2 жилийн хугацаанд хэдэн мянган алдаа гаргадаг. Хэдэн мянган дуудлагын алдаа гаргадаг. Хэдэн мянган дүрмийн алдаа гаргадаг. Гэхдээ хамгийн гол нь тэрийг хүлээцтэй сонсох хүнд бие биентэйгээ харьцаж сурж ийна л гэдэг нь хамгийн гол зүйл нь. Тэрнийхээ дараа бүр хэлээ ашиглаж хэрэглэж сурсныхаа дараа сургуульд ороод тэр дүрмнүүдийг үздэг. Гэтэл бид нэр сургуульд гадаад хэлийг сурахдаа яадаг вүлээ? Эхлээд дүрмнүүдийг үзчихэд дараа нь хэдэн жилийн дараа чинь хизээч юм нэг өдөр ашиглаж сурна гэд найдсан байдаг. Тэгэхээр намайг баг байхад хөдөө голд сэлж яхад хүүхдүүд тэр хавийн хүүхдүүд хамт сэлж яхад чи зүгээр гараараа газар тулаад яваа да. Тэгээд явандаа чи нэг мэдгэд сэлээд сурчна гэсэн. Тэгээд би тэрэнд нь итгээ тэгээд яваад байсан чинь манай ах надад хэлж байгаа байхгүй. Чи явандаа нэг өдөр нэг мэдгэд сэлж сурна гэж хизээч байдгүй. Чи өөрөө сэлж сурахыг оролдохгүй бол чи бүх амьдралаараа сэлж чадахгүй саргаад өгч мэднэ гэдэг. Тэгээд тэрийг сонсчоод надад нэг юм өөрчлөлт гарсан л да. Оролдож үзэхгүй бол хизээч моторыг яаж ажилтдаг, араа нь өрүүл нь яаж ажилтдаг гэх мэт мэдээллийг маш сайн мэддэг хэдиж тэр машиныгаа ашиглах тэр muscle memory буюу тэр нэг тархины чинь нэг basal ganglia буюу тэр зуршил болгож хэвшүүлсэн тэр зуршлууд байхгүй бол та тэр машиныг маш сайн барьж чадахгүй гэсэн үг. Тэгэхээр бид нэр тэр дүрм тэр нарийн ширийн зүйлүүд тэр деталууд тэр ажиллахаас өмнө тэр хэлийг хэрэглэж сурах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр тэрийг хэрэглэж сурахын тулд энэ бол амархан зүйл биш. Энэ бол амархан мэд сонсогддог мөртлөө маш хэцүү зүйл. Тэрний юу вэ гэхээр тогтмол алдаа гаргаж тогтмол тэр бие барьсан ичсэн байдлаас гарах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр тийм болохоор миний тэр ярьдаг өөрийгөө тухгүй байдалд оруулах зарчим маш чухал. Тэр зарчмыг сурахгүйгээр та хэл сурна гэвэл уучлаарай хизээж сурахгүй. Та энэ насандаа хизээж сурахгүй. Яг миний тэр энэ насандаа оролдож үзгүйгээр сэл сурахгүй гэдэгтэй адилхан. Тийм болохоор хүмүүсийн тэр 2 сарын дотор ярьж сурдаг эсвэл 10 жил хэл үзчихэд ярьж чаддгүй ялгаа нь авьяасан дээр биш. Зүгээр л нэг хүн машина унд сурахын оронд 10 жил тэр машиныхаа деталуудыг судалсан байна л гэсэн үг. Тэгэхээр тэр ялгааг ойлгоод эхний хэмжээнд сурж байгаа хүмүүс хэлээр зохих хэмжээнд харилцаж хүмүүстэй ярилцаж тэр сурах тэр хэмжээнд хүрмээр байгаа бол эхлээд 7 хоног болгон эсвэл өдөр болгон мэддэг хэдэн өгүүлбэрүүдэд эвлүүлээд эхний өдрөөсөө ярих хэрэгтэй гэсэн үг. Тэр чинь зөв байна уу буруу байна уу хамаагүй. Алдаа гаргах байна гэдэг нь та оролдож байна гэсэн үг. Оролдож байна гэдэг нь зорилго руугаа ойртож байна гэсэн үг. Тийм болохоор гэхдээ бас яг яаж алдаа гаргах гэх мэтийг бол би яг хэлж чадахгүй. Яг бол тэрэн дээр бол хүн болгон өөр ажиллана, хүн болгон өөр аргаар сурдаг. Тийм болохоор өөрийнхоороо туршиж үзээд өөрийнхоороо тогтмол алдаа гаргаж хэрэгтэй. Алдаа гаргахгүй бол уучлаарай та хизээж сурахгүй. Тийм болохоор нялх хүүхэд хитэн алдаа гаргадаг үлээ. Тэрний ядарч талыг өдөр тутамд гаргаж явах хэрэгтэй гэсэн. Хэрвээ хурдан сурмаар байгаа бол. Тэгээд энэ давчхан видео хийлээ. Тэгээд дараагийн видео энэ бүтэн сайн өдөр хийнэ. Үзсэнд баярлалаа. Баяртай.